За, сайн байцгаана уу? Манай Хан Milk компани маань Боролтой тараг брэндээрээ Боролтойтой гэдэс аз жаргалтай ивентээ өнөөдөр зохион байгуулж байна. Хүүхдийн баярын өдөр энэ гайхалтай хүүхдүүд бужигнасан, инээлдсэн, хөхөрөлдсөн Playtime 1200 тай хүүхдийн тоглоомын төвд ивентээ зохион байгуулж байна. Тэгээ юун түрүүнд энэ гайхалтай тоглоомын төвдөө манай ивентийг ингээ хамтдаа зохион байгуулж байгаа танд баярлалаа. Тэгээд тоглоомын төвийн талаар товч танилцуулга өгөөч тэгэх үү? За, баярлалаа. Тэгээд өнөөдөр бид нар хүүхдийн баярыг угтаад манай Playtime 1250 тоглоомын төв дээр одоо энэ Хан Milk компани Боролтойтой гэдэс аз жаргалтай гэсэн ийм ивент маань явагдаж байна. Тэгээд бас энэ компани энэ бүтээгдэхүүнийг та бүхэн хэрэглээрэй, сонирхоорой, үзээрэй, үр хүүхдүүдэд авч өгөөрэй гэж уриалмаар байна. Тэгээд манай тоглоомын төв болохоор Солонгосын номер 1 ийм тоглоомын төв байгаа. Тэгээд бид нар франчайзаар оруулж ирээд үйл ажиллагаагаа ингээ явуулж байгаа. Тэгээд манай тоглоомын төв байгуулагдаад 7 жилийн үүр үзэж байна. Тэгээд Монголдоо бол эелдэг харьцаа, тэгээд цэвэр цэмцгэр тоглоомын газар, аюулгүй тоглоомын газар гэдгээр аль хэдийн хүмүүст танигдсан ийм тоглоомын газар байгаа. Баярлалаа. Ивентээр маань манай гайхалтай Түмэн маань MC хийгээд хүүхдүүдтэй тоглоод тэмцээн зохион байгуулад тэгээ шагналууд гардуулж өгч байгаа. Тэгээ мөн манай авьяаслаг Flame Bros-ийн төгөлдөр болон Азука зураач артистууд маань зургийн мухлаг хийгээд хүүхдүүдийг маань хөөрхөн зураад өгч байгаа. Тэгээд манайх нэрийн стикер болон Боролтой брэндийнхаа таргуудыг бэлэглэж өгч байгаа. Боролтой яагаад ийм гоё амттай байд юм бол? За, боролтой яагаад гоё амттай байдаг вэ? Гоё асуулт байна. Боролтой тарган дээрээ бас бүтээгдэхүүнийхээ мэдээллийг дүдэ өгье. Боролтой тараг маань манайхан ийм гэрэт фермертэй. Тэгээд гэрэт фермерээсээ өглөө болгон ийм шив шинэ цэвэр үнэний сүүгээ аваад тэгээд тэрийг бүрээд ямар ч элдэв нэмэлт хийдэггүй байхгүй юу? Өтгөрүүлэгч бодис хийхгүй, янз бүрийн элдэв нэмэлтүүд хийхгүй, хугацаа хурдасгагч огт хийхгүй. Тэгээ яг ийм оригинал бифидо тараг буюу пробиотикоор баялаг ийм оригинал таргаа шууд савлаад ингээд хүүхдүүддээ хүргэдэг гэсэн үг. Playtime дээр ирсэн байна. Playtime. You like to move it. I like to move it, move it. Come on, come on, come on, come on, I like to move it, move it. You like to. Let's go. Боролтой байртай За, би чамаа бас дөрвөн үг өгнө шүү заяа. За. Сармагчин, шоколад, дэвтэр, унтах. Сармагчин шоколад идэж дэвтрээ харж унтав. За, баярлалаа. Мундаг байна, мундаг.